Сайдэрлээ. Ачи зэрэг. Одоо яг ирж ин гисэн. На сайхнага байлгаж чагараа. Гэж хэлээдээ. Би нэр өнөөдөр ангихантай уулзсан юм шүү дээ. Баяртай. Хара. Ангихныгаа энд дуудчиха. СУ-ийн сарт оюутан сурагчдад зориулсан супер хямдралууд гаргацсан байгаа шүү дээ. Хичээлээ тараад ангиараа СУ-ож найзтайгаа амттан эдэг цэцэг хямдралтайгаар авах боломжтой болсон байгаа. Нэгдэр нэг нэг бас 50 хүртэлх үеийн хямдралтай мөн оюутан сурагчдад тусгаалан зориулсан багцуулт гаргацсан байгаа. Бүрэн тэдэнд тохирсон. Өнөөрэй цогтойтой хамтарсан ангиараа СУ орох гэсэн контент гаргах гэж байгаа юм биш үү? Яа сахан дүү? Ахан завгүй дараа зургаа даруул. Хөөе, би Анри ахын байна. Аа? Анри энэ танай ах юм уу? Манай ах штэ, тэгт. Сахма. Тэгий. Чонгсоо хингэлээ. Сахнаха. Хөөх хөөш тэрэ. Ах хам зурга дарамжлах уу? Зурга дарамжлахгүй ээ. Ах нь үнсгөр уурт болчихдог байхгүй юу? Андра. Ага, хичээл ажил хийсэн энэ өдөртөө хоолыг хийж амжих байгаа яг таньшиг хүмүүс зориулаад СУ шинэ гэрийн хоолны бэлтгэлд гарцсан байгаа. Дуртай хоол аваад хормын дотор амттай тэжээлэг хоол идэх боломжтой болсон байгаа шүү дээ. Наа ч ихтэй гоё юм биш үү? Ах та наадхаас төрөл төрлөөс наваад нэмээд кофе авчих. Юу яага? Та кофегоо мөнгөөр авдаг юм уу? Би өдрөлгөө Монбейн QR оншуулаад 20,000 төгрөгөөс дээш худалдаа авалт хийгээд американо кофегоо өнгөө авчдээ шүү дээ. Хөө ямар гоё юм. За би аваад аадрий. Чи манай дэ гомдоо бол би чамаг намсан байж хаад харавчих шүү. Ойлголаа хаа. Би танд солонгос амт өнгөө авах супер арга зааж өгөх. Тэг тэг. Энэ QR-ыг уншуул СУ Mongolia чатбот руу холбогдоод солонгосын айл хоолны тухай сонирхолтой бичлэг үзэнгээ лайк, subscribe дараад коммент үлдээгээрэй. Дараа сэтгэлгээ болон баталгаажуулсан скриншот чатбот руу илгээнэ. Амархан байгаа сте. Ингээл купон СУ аппликейшн бүртгэлтэй дугаараараа хүлээн авч онд тусдал хүссэн үедээ бүх СУ салбраас солонгос амтнаа өнгөө авчна. Ингээл болоо. Лааж байгаа сте. Лааж сте. Ахаш өвч. Би зохицуулчлаа. Дараагийн удаа чи манай ээжтэй болсон шүү, за. Мяу.